Би 91 оны 8 сарын 17-нд Герман хотын Лайпциг хотод төрсөн. Би Дундговь аймагт 1998 оны 8 сарын 31-нд төрсөн. 1992 оны 4 сарын 13-нд Эхнялхаст төрсөн. Би 93 оны 4 сарын 6-нд төрсөн. Эрдэнэт хотод төрсөн. Тэгээд ер нь Швейцар улсын Женев хотод төрж байсан. 10 дугаар ангиасаа ер нь би бөмбөр тоглодог байсан. Тухайн үедээ би аймар метал рок байсан. Тэгээ юм өөрийнхөө сонирхол хоббигоороо iLoft Function House DJ хөгжмийн техникч мэргэжлээр ажиллаж байгаа. Яагаад гэх юм бол эзэн хичээвэл заяа хичээдэг. Тэгэхээр хүн өөрөө өөрөө сэтгэлээсээ хүсээд тэрийг хийх юм бол бүх юмыг хийж чадна гэж боддог. 14 настайдаа Торго модель эйженсид дамжаанд нь суралцаад, тэгээд одоо хүртэл бас ингээд ажиллаад явж байгаа. Тэгээ бас ер нь тэр дуу хөгжмийнхаа мэдлэгийг ашиглаж FM 103.6-ад гадаад дуу хөгжим, амьд дуу хөгжмийн нэвтрүүлэг хөтэлдэг байсан.